Та яг одоо NewSac-ийн контентийг үзэж байна. Юу яцхан үзэгчтэй NewSac INDA House нэрнээс цааш мэдэх 33 эхлэхэд яг одоо бэлэн болсон байна. За миний энэ удаагийн дугаараа л одоо миний хувьд одоо Монголын best new artist болсон залуу рэпер, залуу дуучин Нэнегийн тухай ярихад бол бэлэн болсон байна. За энэ бяцхан охины нэрийг бол одоо Бат очроо охтой Бат Тэлгэр гэдэг юм байна. 2002 оны 1-р сарын 30-нд Улаанбаатар хотын 2-р одоо төрхөд төрсэн Улаанбаатар хотын унгын иргэн юм байна. Могоо жилтэй хумхи орттой айлын дунд хөхөт дээрээ ахтай доороо нэг охин дүүтэй. Одоо 18 настай Монгол улсын иргэн юм байна. Бүр багада бол тэ ерөнхийдөө нэг жоох ичимхий одоо гэхин цаашин ерөнхийдөө нэг тун одоо үг цөөтөө ч юм уу тэ одоо ярих хүмүүстэйгээ юм авчдаг ярих хүмүүстэй ярихгүй ч гэдэг юм аа. За тэгэд мань хүн явсаар бол 27-р бол цэцэрлэгт ирсэн орсон байдаг юм байна. Ер нь тэгэд бүр баг байхдаа одоо уран зохиол дээр л одоо шүлэг өчдөг байсан байна. Уран зохиолын хичээл дээр тэрнээс ингээд дууны үг болохоор одоо шүлгнүүдээ бол саяхнаас бол бичиж эхэлсэн юм байна. За тэгээд 10 жилөө бол саяхан төгссөн юм байна. Одоо хаан улд үргийн 17-р сургуулийг бол сая дүүргэсэн. За тэгээд та бүхэнд бол энэ жил бол сургуулаа төгссөн гэж хэлсэн. За мөн бас давхар баяр хүргэх нь зүйтэй байх нэнэд хүмүүнлэгийн ухааны их сургуулийн одоо сэтгүүл судлал хэмээх мэрэгчлэр бол энэ жил бол илсэн орж байгаа юм байна. За ерөнхийдөө ингээл тийлэх масыг хараад тахтаа тий одоо рэпер мэпрүч гэдэг юм уу дуучд гэдэг юм уу одоо багасаа ямар нэгэн одоо артист эндрээс бол мотивашн авч тий одоо багасаа хипхоп рэпиг одоо сонссон байдаг бол нэнийгийн хувьд бол үгүй саяхнаас сонсож эхэлсэн юм байна. Одоо 10-11-ээс авахулж ерөнхийдөө хипхоп рэп урсгалыг сонсож эхэлсэн байна. За тэгэд ерөнхийдөө бол Атлантагаас гаралтай уугуул рэпер фичрин одоо маскоп хэмээх одоо дууг нь сонсож ирсэн байна. Ерөнхийдөө маш их сонсдог байсан. Дууны өв мөгийг бол одоо бүр саяхнаас бол бичиж эхэлсэн юм байна. Ерөнхийдөө бол тэ одоо багасаа энэ хипхоп тэ одоо ийм сонсоогүй яж одоо саяхнаас шууд бичээл лаагад эхлэнэ гэдэг бол ерөнхийдөө бас энэ хүний бас нэг төрцөн тэ одоо авьяас чадал чадвар энэ бүхэн бол бас байна гэсэн дүгнэлтэнд бол хүрэхээр байна. Анх яаж дуу муу хийж эхэлсэн бэ гэвэл энэ 11-р ангийнхаа зун нэг өөрөөхөө найцтай нэг юм дээр барьсан байна л дээ мөрий тавиад. Тэгээ нөгөө найз нь одоо за би чамд алдах юм бол зөв гитара өгье гээл. Чиний зүв байх юм бол гитара өгье гэж хэлсэн юм байна. А тэгэд бол нэнэгийн зүв болж таарад. За тэгэд нэнэ бол тухайн зунда YouTube-ээс бол ганц хоёр барилт марилт сураад тэ одоо тэг гитар тоглож сураад а тэгэд өнөхдөө яг дуу зохиогоод дуу бичээд одоо хайрын дуу мууч байдаг юм уу те. Тэгэд юнхэд бол өөрийнхөө сонирхлыг бол анх бол тэгж бодит болгож байсан юм байна. Зяа тэгэд нэнэ гэдэл байдаг одоо яг нэнэ гэсэн нэрнийх нь утга юу гэсэн үг вэ гэсэн чинь нэнэг бол юнхэд бол энэ ээж аав те одоо найз ойр дотныхон хүмүүс бол дээгэ нэ гэж дууддаг юм байна. Тэгэд хүмүүстэйг өөрийнхөө одоо нэрийг хэлэхээр хүмүүсийг дээгэ гээд нөгөө нөхө одоо дээгэ нэгийн нэг нь мартаад байдаг юм байна. А тэгээд бол өөрийнхөө анхны клипэнд явж байхдаа тэр багийнхан те багийн хамт олон түүнийг дээгээд одоо нэг нь мартаад байна гэд. За тэгээд ерөнхийдөө бол дээг нэ гэх сэргэл нэнэ болсон юм байна шүү дээ. А мэдээж бол та бүхэн бол мэдчихэж байгаа. За дуучин нэнэ рэпер нэнэгийн хувьд бол төрийн сойрхолт дуучин болдгийн би продакшнд бол яг одоо хамаарагдж байна. А бүр анх ерөнхийдөө яаж би продакшнд орсон бэ гэвэл анх түүний одоо сайн найз нь яг одоо түүний одоо хамтран ажиллаж байгаа продюсер буюу одоо цогтой ТЖ хэмээх залуугийн одоо постыг явуулсан юм байна. Нэнэ л одоо тэр пост нь юу вэ гэсэн чинь тий одоо мэдээж юм чадварлаг артист хайж байна. Одоо нэг темирх утгатай пост байсан байна. Уг постын дагуу одоо нэнэ тухайн залуу руу DM бичиж өөрийнхөө одоо зохиосон 2-3 дууг сонсгож за улмаар одоо очиж уулзсан одоо ахаад өөрийнхөө одоо ийм 2-3 дуу зохионоо ерөнхийдөө бол дуу зохиож чадна гэдэг нь одоо нэг чадал чансаа гаруулад тэгээд ерөнхийдөө анх бол ингээд би продакшнд хэлсэн орж байсан байна. За миний энэ удаагийн бичлэгээр залуу дуучин рэпер нэнэ байла. За түүний дараагийн уран бүтээлд нь амжилт хүсье. Тэр одоо дөнгөж 18-тай Монголын шинэ үеийн гялалзахад төрөн гарч байна. Энэ удаагийн бичлэг маань үүгээр өндөрлөж байна. Одоо анхаарал тавьсан үзэн та бүхэндээ маш их баярлалаа. Subscribe дэрхэ бүмартаарай. Sack out баяр төсөгчтэй.